Замэт ханаа. Ингээд маа сагсчд орж ирэхээр студ маань дүүрэл байгаа юм да тийм дүүрэл л явчихад байгаа. Яг юм зурга авахлах болоод ингээд зөксгөлөр би өөрийгөө нэг амар намхан мэдрээд ингээд. Тэгээд бүүнөрөө зүгээр юм сууж байгаа зурга даруулчихэд хөө. За микрофоны бүгдэр яг ингээд ортуулчихар аман да. Чөлөөтэй хөдлөн дээшээ доошо урагшоо хоошоо. Тэгвэл ярээн айгуу сулсансагдаад байдаг. Тэгээд юуны дүрэнд бидний урилгыг хүлээн авч хүрэлцээсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэгэд лиг дуусчихсан амарч байгаа хэдий ч таар бэлтгэлд орсон байх гэж бодож байна. Тэгэд цаг цаг гаргаад ирсэн маш их баярлаа. Баярлаа. За хүрсэн баярлаа. Зээ. За ажилт орох. Хойлоо хараад тээ. Хойлоо хараад үз тээ. За лиг дуусцгаасан хэдүүлээ амарч байгаа штэ. Тэгэд манай үзэгчд сонсогчд та гур маань бас өөрсдөө товчхон танилцуулаад тэгэд хэдүүлээ шууд ажилт орцгаах уу? Ажилтаа гинэ. Юм хэлэх гээд байна шүү. Юм хэлэх гээд. За санчраас эхэлчихэ тэхөө. За санчраас эхэлчихэ. Аа намаг цагаан батрын санчир гэдэг ISF сугийн давтлан хамгаалалтын давлагч. Хэр удаан тоглож байгаа вэ? Сая 2 жил тоглосон. Одоо 3 дахь жилдээ тоглож байна. Ер нь сагсан бөмбөг хичээлээд хэдэн жил болж байгаа вэ? 9 жилдээ болж байна. 9 жилдээ. Яг бэлтгэл эрчимтэй бэлтгэл хийж эхэлсэн хугацааг хэл. Манай ирээд. Намаг Эрдэнэ төгс, Нэм Хөтрийн Эрдэнэ төгс гэдэг одоо ICBS багийн хамгаалалтын тоглогч. Тий, өөрөө хэлээ. Одоо чи хэдэн жил тоглож байгаа юм бэ? Одоо яг мэрэгжлийн тамирчнаар 3 дахь жилдээ. Туслах тасгалжуулагчаар бэлтгэлийн улмаас 1 жил ажиллаад. Одоо л яг талбай дээр гарсан жил бол 3 дахь жил. Өнгөрсөн жилээс бэлтгэлээс талаад өмжижсэн билүү? Би зөв буруу санаагүй л. Энэ жил бол яг эргээд орсон шүү дээ. Тий, энэ жил эргээд орлоо. Доосоо дамраал. Одоо дахиад бэлтгэлийн асуудалтай тэгэхэд. Одоо жоохон нөхөн сэргээлтэй байдалтай л гэж. Тэгээд бас нөгөө миний мэдхээр би бас буруу гэж магадгүй шүү. Зөвөр нөө санджаагаараа асууж байгаа шүү. IC Apes баг бүртгэхээс өмнө хан уул хангард. Тий, хангард багт бас байсан тий. Ер нь бүр анхнаасаа суурьасаа байсан гэсэн үг шүү дээ. IC баг гэж ойлгож байгаа. Нам тэр чинь 18 онд. 18 онд хангард тоглоод хүрэл медаль аваад. Дараа жил нь Баяонгор Мазала гэдэг багаас тоглоод тэнчнээс бэртэл жоохон хүсэд. Тэгээ дараа жил 80-ийнээс тоглогчийн гэрээ хийсэн боловч тэгээд бэртэл гимтлийн улмаас даслах тасалжуулагчийн өрөөлөө шилжээд тэгээл явсан та. За Ганбатар. За сайн байцгаана уу. Наг Нямдэржин Ганбатар гэдэг. IC-с багийн тоглогч. Сагсан бөмбөгөр бол 15 оноос шир нэгжэлж байгаа. Сүүлийн 3 жил дэлгэж тогсон. Гэтэ яг 2 жилд нь дараалаад Эпсвагаса тогсон. Өмнө яг нэг од нутгийнхан Багнуур толнод гэдэг байсаа тоглож байсан. Багнуурын юм байна тий. Багнуурын. Амар хүмжигээр орсон нутгийнхан багаас. Багнуур сагсан дээр ч бас нутаг ус нь. Нутаг ус аюул тий. Энэ спортыг ер нь нутагстай хэлчих гээд байдж тий. Бөхчөөч гээд тий. Манай тэрээс гад манай Гамбагийн хоолой бас айгуу тийм баргал баргал хүмүүс тий. Тэр юм байна. Бид урвчтай тоолом болоо яриа сочсоч гэх амар хүн орж ирсэн нь тий. Нэг жоох юм ярмаар болчихлоо. Тэгээд манай гур юу уцтайгаа орж ирсэн үү? Уцтайгаа орж ирсэн бол хэдүүлээ нэг одоо яг бас сагс сонирхчтой түгээхэд бол нэг өөрсдийнхөө сошиал хуудсан дээр ч юм уу одоо энэ терминал нэг гээ нэвтрүүлгээ нэг ширэлчвэл бас боломжтой бол ширэлж байгаа гэж бодож байна тий. Тий, стори их ч юм уу эсвэл одоо терминал нэг гээд одоо манай фейсбુક дээр лайв явьж байгаа шүү дээ тий. Тий. Тэгэд ярингаа хэдүүлээ. Тий, Монгол HD телевизтэй бас явьж байгаа юм байна. Тэгээд ярингаа гоё тэгээд. Тий. Тэгээд дээрэс нь одоо хэдүүлээ гоё нөгөө хүмүүсийн комент дээр орж ирэх учраас яг хөө нөгөө одоо гамбаа шиэрлэлтэнд би шиэрснээс илүү одоо санжирч юм уу гамбаа ч юм уу төгсөө шиэрлсэн хамаагүй үрд үнтэй баг. Тэгээд хүмүүс ч гэсэн гоё гоё асуулт асуугаад хэдүүлээ бас нөгөө хүмүүсийнхээ асуултанд хариулаад хүмүүсийн сонирхож байгаа асуултанд ерөөхдөө хариулаад явъя л гэж бодож штэ. Тэгээд лигийн хувьд угаасаа энэ жил сүүлийн 2 жил одоо UJ Arena баригдаа сагсмгийн холбоо маань ингээд нэгдээд угаасаа сүүлийн 2 жил нөхөр гоё дээд лигийн тэмцээн болно нөхөр өндөр зохион байгуулалттай гоё явлаа штэ тий. Тэгээд энэ тал дээр бол одоо манай хэд маань баг оролцож байгаа нэвтрүүлэг болгон дээр л ярьж байгаа бах тий. Тэгээд гамбагийн хувьд сая 3-3 тий. Зоны ер нь зоны үлрэлт ер нь 3-3 тий. Одоо хамгийн сүүлд сая орсон тэмцээнд ороо төрүүлсэн юмсэн тий. Стоп 1 тий. Стоп 1 дээр бас нэлээд хүчтэй багуудтай өрсөлдөд төрүүлж гаргацсан бас гамбада баяр үргэ. Баярлаа. За. Тэгэд нөгөө энэ жилийн нөгөө жил болгоны нөгөө нэг лигүүд ингээд сайжраад яваад байгаа харагдаад байгаа л да. Тэгэд энэ жилийн лиг төр ер нь нэлээд нэг тийм дуулан шуугантай хамгийн бараг шахуу агрессив хөгжөөн дэмжигчтэй баг болж таарад байна шүү дээ.
Яс тэрэн донд ч юм байсаа орилсон. Хоолоо болоо сөөтлөө орилсон гэдэг. Тэгэд яг нэг юм одоо яг ингэ нэг юм яг сүүлийн нөгөө нэг тоглолтод нөгөө одоо юу гэдэг нөгөө финалын тоглолтын дээр ингээд одоо хожигдоод гарч байгаа ч юм уу те яг нөгөө хүмүүсийн нөгөө нэг юм одоо нилээн ихтгэл нэдр ингээд нөгөө тавайл ингээд үдсэж байгаа л нөгөө хүчин дэмжигч нилээн тийм агрессив биш те багийн эзэн нүртэл ингээд нэг юм шүгчдэг ингээд биф миф үсгэл те тэгмүүд багийн ер нь дотоод оор юмсгал яг лиг үед ямар хөө байсан бэ? Багийн оор юмсгал ер нь бол манах ер нь дотроо ер нь гоё шүү дээ. Бүгд ер нь яг тийм Мазик дэ мац тэгээд ингээд кэр гэдэг кэр ингээд ер нь бол айгүй гоё юмсан. Тэгэд яг одоо яг тийм амар хүчтэй хөгжөөн дэмжигчтэйгээр ингээд тийм одоо лигт тоглох ер нь ямар хөө мэдрэмж төрдөг вэ таадад? Төрж юм. Ордон гээд дүүрээд ингээд манай фэнүүдэр ингээд аяах ингээд дүүрээд тоглохоор амир үзэгчдийнхээ ингээд Орландоноос амир ирчүүч авдаг. Тэгээ орон зэрэг ер нь амир ядархаа битгүү тоглоод байдаг шүү дээ. Үзэгчдийн юунаас ангрол ангрол тоглоод байдаг ер нь. Та хоёр үед. Оо тэгэл одоо юм заалан тоглох чинь зөв юм хан тоглож байгаа шүү дээ. Тэгээ үзэгчтэй тоглохоор бас хайрцан гоор л дээ. Гэтэ ер нь тэгээд яг гол юм нь л одоо тэгээ 3-аас хийх ч юм уу нэг тийм гоё момент юм болно шүү дээ. Амар блог шат ч юм уу амар юу гэдэг оноо болонго тэгэнгүүт тэр ордны дүүргэлсэн орилж байгаа тэр шал чичирж байгаа тэр мэдрэмж л аа. Тэгээ миний үдсээ айтлахын үзвчдээсээ тэгээ нөгөө нэг бэлтгэлээ ингээ сайн хийчихээр одоо тоглолтын дээр нөгөө нэг ингээд одоо нөгөө гэрийн даалгавраа сайн хийсэн болохоор нэг ингээд тоглолтын дээр нэг тийм өөртөө өгдөгтэй байдал үүсдэг шүү дээ. Тэр байдлууд ингээ айгүй гоё байдаг. Аа. Тийм болохоор бэлтгэлээ ингээд сайн чих юм бол өөртөө итгэхтэй тэрүүгээр нэг үүдээд. Аа. Юуны яг сүүлийн тоглолтын финалын тоглолтыг ярив те. Тийм шилдэг дөрвийн тоглолт шүү дээ. Шилдэг дөрвийн тоглолтын нэр. Ста юм юм болсон да те. Бараг бүх мөх барилдсан байна те. Бараг золон болсон. Бараг золдсон шүү дээ. Тийм манай сагсныхаа зү тегээд ерөөхдөө нэг уйлрал ялангуяа плей-офф төхөөд ирэхээр тегээд манай чи айгуу сайн найзууд энэ төр хоёр өөр бөх байгаа шүү дээ. Тэгэл хоорондоо дуугахгүй нэг рүүгээ залгаж болохгүй байж бол тэгэл уйлрал дууссаны дараа тэгэл яг хэвэн ингээд найзууд чиг ирээл явж идэв. Тэгээд яг хаа талбай дээр бол ян зүрийн үйл ойлголцол зөндөөл гарч идэв гэдэг тийм. Тийм. Нолин нэг 3 сүрх нэг металлогийн тоглогч нэг сүхөттэй нэг үг байсан аахгүй 3 сүрх тийм. Тэгээ сайнны цорол металтайсэн цорол ингээд яхад биер нь баг юу ч яриагүй. Яг ингээд харахаар зөв хөрөөд ээ. Баг ингээд хотоор ингэж явж байгаа. Өчтөр тэгээд ус ууны гардын төгөл төр орж ирээд ярьж байгаа юм шиг. Төгөл төр юм болохоор оюутны лиг байж гад юу эсэ. Оюутны лиг нөгөө мандах гэж сургуулаас ситэр рүү шилжих гээд тухайн үед ситэгийн дасгалжуулагчаар мөх төвшөө мош авах байсан байхгүй. Тэгээд мош авах чинь 100 бэлтгэл хийлгээд тэг ингээд явжсан тэр өшний тим харилцаатай хоёр байсан чинь аа сая плей-офф таарсан чи мууш ах бүр хойноос нь дуудаж ирэв. Чи яга надтай юм яах вэ? Яга ингэж яга тэгээд нөгөөдгөө буруу ташаараа яваад байгаа гэдэг байна. Тийм тийжсэн. Яг тэгэл гэтээ яг ингээл нөгөө энэ чинь тэмцэн юм чинь тий. Тэмцээний гадна талд бол айзууд хөөрээ тий. Хорондоо өвтэй түнжинтэй байдэн шүү үзэгчтэй гэх юм. Яг тийм байдгүй. Тийм байдаг. Гүүл юм шиг байгаад байгаа юм да. Яг тэр чи тэгээд одоо талбай дээр нэг талаас 5 хүн нөгөө талаас 5 хүн төрч хамаг хурдаараа гүн хамаг хүчээрээ мөргөлдөн маш харсалтай мөргөлдөөн байдаг учраас тийчээч найз шиг байгаад ээж болохгүй л тийм арайч задлах нь ашиг гэхдээ ер нь бол агрессив юмнууд нэлийн талбай дээр болно л доо. Гэхдээ гол нь талбайгаас гараад тоглолт дууссаны дараа тэгээд гар өрөөл тгээс халддаг л байх хэрэгтэй. Заримдаа үргэлжлүүлчихэд их шиг байна. Сүүлийн үед бол ихтэй гайг байна. Фэнүүд нь бас үргэлжлүүлчихэд их шиг байгаа юм тийм. Гэтэ одоо нөгөө ер нь фэнүүд энтер бол харцсангүй бас соёлтой болцсон л доо. Хуучин бол бас. Гэтэ тэгэл NBA энтер ч гэсэн аа бүтгэрэн тий. Хаасыг бол уг нь байж л байна. Спортын нэг хэсэг юм болол гэж боддоо шүү дээ. Одоо бид нар чинь ингээд хөгжөөл явж байгаа бол фэнүүд ч гэсэн амар арынсан гаргаж болно. Америк NBA ч гэсэн тийм их юм болдгоо болохоор ингээд яг хөгжлийн замаар явцгааж байгаа юм болов уу гэж байна. Би бас нэг нөгөө таагуураасаа юу асуумаар байна. Сүүлийн хоёр тоглолт 3-3 болдог, 4-3 болдог хоёр тоглолт байгаа зү. Би яг өөрөө хоёуланг нь үзчихсэн ахгүй зааланд суугаад орилоод бахраа суужсэн. Тэгээ яг нөгөө тэр хоёр одоо тоглолтын сэтгэлзөө яг ямар ялгаатай байсан бэ? Тэгээд фэнүүд нь бол бүр үнэхээр
ингээд яг ингээд нөгөө ингээд хэсэг хэсгээрээ суучдээ штэ бүгдээрээ бүр орилоо чарлаа боо юм болжсан. Тэгээ яг дөрөвдүг тоглолт дээр, далаад тоглолт дээр бол нилээд фэнүүд ойлж байгаа надад харагдчихсан эпсийн. Тэгээд яг тэр хоёр тоглолтын яг ялгаа сэтгэл зүйн хувьд яг ямар ялгаатай байсан бэ? Тэрийг асуумаар байна. Санчраа. Тэр чинь бол миний хувьд бол ер нь бас анхны далаад тоглолт байсан. Тэгтэн дэх тэгж амар ач холбогдол өгөөл тийм жоохон сандарч тавьдсан бол их байгааг. Зүгээр бид нэг 3-1-ээс эргэж ирж байгаа шүү дээ. Тэгээд улан бүр ер нь бол бид амар өөрсдөө ихтэй болсон юм. Ер нь бол хожлоо аав нэгдэхтэй. Тэгээд одоо тэрэндээ жоохон бардаад ороод ирсэн юм уу? Эсрэгдэл болохоор яг хуу бүр бидрээс нэг илүү хичээгээл ороод ирсэн юм шиг санагдсан. Тэгээд хэрвээ IZIPS металлыг 3-1-ээс бариад 4-3-аар хоцсон бол Монголын сагсмгийн дээд лигийн түүхэнд 1994 оноос хойш дээд лигийн түүхэнд 2-р удаагаа 3-1-ээс эргэн ирэлтийгээд плей-офф юм уу? Плей-оффт хожих 2-р түүхэн баг болох байсан. Эхний баг нь эхнийх нь бүр финал, эхнийх нь бүр финал дээр байдсан шүү дээ. Аа нөгөө хүлгүүд тий, хүлгүүд итгүү эрэвсүүд байхгүй. 3-1-ээс финал дээр эргэн ирэлтийгээ 4-3-аар хожижсэн дүүх. Тэгээ яхаа өмнө нь бол 90-ад он ч юм уу эсвэл 2000-ад оны үед нөгөө сагсмгийн дээд лиг зөндөө тийм гой гой цуурлууд явдаг байсан. Гэхдээ нөгөө нэг яг зарим лиг дээр нөгөө төрүүлж 3 ч юм уу төрүүлж 3 хоцсон дараагийн шат руу шалгардаг байсан учраас ингээ 4-3 гэдэг тоогоор бас ингээ юм цөөхөн гарсан байдаг. Тэгээд яг 3-3 дээр тэгэл 3-3 дээр л ер нь хожигдчихвар бүр амар юм боддоол үр нийтлэл ер нь л эвгүй байсан та хэд хоног бол ер нь одоо гайг үз хэд хоног ер нь л эвгүй байсан шүү дээ ер нь бодоод олоод үргэлж хийсээр байгаа юм шүү те үгүй яах вэ ч тэгээд бас эцэлтээ тэр мэдрэмжүүдтэй гой хаалцдаг тэр 7 дахь тоглолт 3 дахь тоглолтын дараах тийм миний нэг асууад байгаа нь 3-3 болоод тэнцсэн шүү дээ тэгэхэд тэр зал баг нурсан бохгүй ингээд бүр ингээд ойрлоо чарлаа тэр үрч үсчээд тэгэхэд бас таад маань ингээд тэнцчлээ. Одоо ингээд ганцхан тоглолт үлдсэн байгаа гэд маш их юм баяртай байсан бах. А тэгин гот дөрөвдөг тоглолтын дээр бас их өөр байсан бах. Тэрний л зүгээр ялгааг би ацсан шүү. Тэг яг нөгөөрөө юу хэлэх гэдэг нь вэ гэхээр фэнүүдийн хувьд бол ингээд хэдийн сүүлийн тоглолтын дээр IC Ebs баг хожигдсан ч гэсэн бүгдээрээ зүгээрээ өстө мундаг байсан шүү гэж ойрлол маш их дэмжижсэн. Тэрийг бас ер нь дамжуулахыг хүсэж байгаа шүү фэнүүдийн өмнөөс. Тэгэд нөгөө би ингэж сонссон. Хамгийн их нөгөө тамирчидтай бэлэг авч очдог фэнүүдтэй баг нэйпс гэж сонссон үнэн үнэн шүү дээ. Өнөөдөр бэлэг авдаг ч одоо манай санчир толоо юм шүү дээ. Тоглолт хараад ингээд бүгд ингээд юм барайл ороод түр баах юм барайл ороод түр шүү дээ. Толоогийн зурагч бүр ингээд юу өсвөр насны тийм одоо өхтүүдийн утсын дэлгэсэн дэр ингээд байж дээ. Би нэг удаа ингээд дэлгүүр ороод юм авах гэсэн чинь хоёр охин урд ороод юм аваад цара тооцоо их тулогийн зураг гараад. Тэгэхэр ч одоо ийм утасныхаа дэлгэцэн хуучин бид нар энэ бие яал найрсан ч юм уу те нэг гой гой одоо Kobe Bryant ч юм уу тийм гой гой тамирчдын зургийг ингээд утасныхаа дэлгэцэн дээр тавьдаг байсан бол өнөөдөр ингээд Монголын сагсан бөмбөгчдийн зураг ингээд хүүхдүүдийн утасн дээр те утасны дэлгэцэн дээр байна гэдэг чинь бас айгүй гой. Надад бол айгүй гоё санагдсан. Тэгэд нөгөө бүр юм celebrity болтлоо хүмүүс ингээд спортыг гой ингээд сонирхож эхэлж яах гэдэг чинь нийгмийн сэтгэл зүйн амыг эрүүлж байгааг шинжлэдэ тийм. Тэгээд яг юм юу гэдэг нь дуртай юмараа хичээллээ. Ингээ амжилтанд ингээд хүрээд амжилттай үед ингээ мацаа тийм. Тэгээд ийм гоё фэнүүдтэй болоод ингээд явхад сэтгэл ер нь ямар байна? Санчраас эхэлчтэй. Хамгийн их. Оо, ер нь бол гоё. Аа. Айгуу дараах нь л аа. Амар гоё ш. Амар гоё. Тэгэл тэр чинь нэгэрээ ер нь бол бас хүмүүс ингэж дэмжиж ингээд их хэд нэг төрүүлж байгаа. Тэр чинь нэг л энэ тэгээд зүв амьдраад бэлтгэл сургалтаа сая гэдгээд явъя л гэж бодчих шүү дээ. Аа. Манай хоёр хөвд. За ер нь бас ингээд айгүй их ингээд хүн дэмжиэд ингээд яхаар бас өөрөө бас ингээд алдаж болохгүй гэдэг амир хичээд юм бэлээ. Тэгээд бэлтгэл сургалтаа ингээд бүр ингээд тултал юм бүр хичээх шаардлагатай гэсэн бодлоо айгүй хэлж байна. Аа. Оо тэгээд юм мэдээд гойл мэдрэмжтэй ихтэй тэгээ тэрнтэйгээ давхцуулаад бас хариуцлагаа байгаа л да. Ол нийт бие авч явах байтал дүүнэрт зүгөрвөл үлгэр төрэл алдаа гаргаж болохгүй ч үгүй юм уу. Тиймэрхүү хариуцлаган дээр нь л их санаа зовоод байдээ. Ингээч бид буруу нэг хүүхэд сагсан дуртай хүүхэд буруу дургуул болгочих байж байдээ. Тэгэхээр ер нь жоохон уг амаа цэгних хаан
юу ярих гэдэг анхаарах талбал болчтой юм байна. Түүнээс яг тэр өстө гоё шүү, мондөг шүү, гураас игэрэж үт юм уу? Билэг билэг өнгөтэй л ялчгүй амир гоё юм. Тэгээ одоо хэдүүлээ жоохон бас лигээс өмнөх карьер ч юм уу, анх лигт орж исэн үед ч юм гоё түүхүүд хуваалц бол бас гоё санагдаж байна. Тэгээ миний хувьд бол одоо хамгийн түрүүлээ төгсөөгөөс асуумаар байна. Тэгээ төгсөөгийн хувьд бол өнгөрсөн жил мэдээж бэртэл гэмтэлтэй байсан. Тэгээд энэ жил бол одоо миний зүгээр хувийн зүгээр харсан өнцгөр бол маш гоё эргэн ирэлтийг хийсэн. Тэгээд дээрэс нь бас одоо яг санчир тулгуур ерөөс ялгаатай юм нь бас яг тийм оюутны лигээс шууд гараад ч юм уу те эсвэл 10 жилээс шууд лиг рүү ороагүй бас нэлээд хожуу орсон шүү дээ тамирчууны хувьд. Тэгээд тэр одоо ялгаа нь юу вэ гэдэг. А тэгээд дээрэс нь өнгөрсөн жилийн бас бэлтгэл сургалт үнэхээр сайн байсан санагдсан надад бол. Ялангуяа тэр одоо яг эгцэгтэй үеүүдэд хийж байгаа тэр алдаатай шийдэлтүүд те. Ялангуяа тэр сайдстэй step back шийдэлтүүд бол гоё байсан. Тэгээд би бас ингээд сагс мөнгө сонирхдаг. Тэгээ дээрээс нь сагсны бас нэг үеийнхээ залууд ингээд бас баяр үргэмээр санагдсан. Өнгөрсөн жилийн тоглолтод нь бол ялангуяа төгсөөд бол баяр үргэе гэж хэлмээр санагдсан. За тэгээ бэртэл гэмтлийн дараах бэлтгэл сургуульд ямар хөө байсан. За дээрээс нь хоёр дахь асуулт болохоор бас нэлийн хожуул ихт орсон шүү дээ, тэ. А энэ хооронд ингээд хүн чинь шантраад болоод зөндөө болон тийм одоо шантарсан залуучуудыг би бол харж байсан. Тэгээ одоо яг тийм хүмүүст өгөх зөвлөгөө ч юм уу, тэ. Яах одоо яг тэр тэр нэг хожуул ихт орсон талаараа л ярил бас илүү гоё түүх болох, гоё стори болох юм болоо гэж бас бодож байна. Би ч өөр мэрэгжлийн сагсчин болно гэж ер нь огт бодож байгаагүй. Зүгээр л сагсан дуртай. Анх ер нь 2000 онд хоёр ахтай Lakers-ийн Finals game үзэж байгаа л Kobe Bryant дуртай болол. Тэгэл тэрнээс хойш ер нь бөмбөг авах бол бөмбөг барыг хаяаг юм уу та. Ямар нэгэн багаас тэм тасгалжуулагч багш байгаагүй юм хэд өөрөө сагс найзуудтайгаа сагс тоглоо явуулдаг шээ. Тэгээс сүүлд Sprite League-д би чинь 3 жил 4 жил тоглоод тэгээд 4 дахь жилдээ Sprite League MVP болоод тэгээд тэнчнээс хаан бол хаан гард гэдэг багаас урилга ирээд тэгээд анх тэгж орж ирсэн. Сэт базар тасгалжуулагч дор анх тэгж орж ирсэн. Тэгээд яг юу ер нь зөвлөхөд гэж нэг юм айгу сайн л байхгүй бол яг хальт шийддэг, хальт залдаг, хальт ордог биш. Яг нэг юмал, нэг юмдаа л ийзен байвал одоо намайг бол би бол 3-аас оруулж байгаа болохоор л талбай дээр байгаад байгаа шүү дээ. Түүнээс чинь хамгаалалт дээр амар хамгаалаад талбай дээр байгаад байгаа. Нэг юм сайн хийж чаддаг. Тэгээ тэрийг одоо гарын хэсэг болгох нь л лиг дорсон тогтмолж байгаа юм болов уу намайг бол. Миний хувьд бол яг за шийдэгч. Өнгөрсөн жил нөгөө Эйбс тасгал тасгалжуулагчаар ажиллаж байхад Андриус гээд Литвенийн коуч байсан. Тэр хүн ерөнхийдөө бас жоохон нүд нээсэн л дээ. Гэт ингэж явж чи гараал 5 шид 3 нь орвол талбай дээр байж чи орохгүй бол тэгэл суучих. Тийм л зоригтой гар гээл. Тэгээд яг нөө миний хийх юм амар цэгцтэй болоод өгч юм л дээ. Хамгаалалтаа сайн, хүний ашна. Олон юм сайн зохгүй гэсэн үгтэй басна. Бөмбөг ирэх юм бол шиднэ. Тэгэд нөө шиднэ гэж мэдж байгаа болохоор дохион төсрэх ус магадлал өндөр болчиход ирсэн л дээ. Шидэлтүүд юм. Тэгээд тэрийг өөр давуу тал болгоод ер нь заа зааг л шидэгч л болоё гэдэг тийм л зоригтой л байсан л та. Аа. Ноо одоо энд ярихад өгөөшөл өгсөн мань хэд настай яг л ихт орсон. Би яг асахч хийсэн. Чи одоо 27-той ороод одоо 31-тэй шүү дээ. Чи 27-той лигт орно гэдэг бол ер нь яг Монголын сагсанд бол үнэхээр хожуу шүү дээ. Яг гэвэл Монголын сагсан чинь 10 жилээс орчдөг тий. Эсвэл шууд их сургуулаасаа ингээд орчдөг. Ерөнхийдөө дундаж нас нэг 19-ос нэг 24-ийн хооронд тамирчт маань ордог. Тэгээд төгсөөгийн маань энэ стори бас одоо ингээд яг шантрах гэдэг юм уу те. Эсвэл нас авчлаа гэж бодож байгаа тамирчт бас их гоё урам зориг, гоё зөвлөгөө олсон болоо гэж бодож байна. Энийг бас өндөр байг зорж ярихаар шийдчихсэн. Орж ирсэн бол. Энэ дээр биш те. Нэг юм хэлмээр байна. Аха. 27-та орсон 31-тэ нас явсан гэж ярмааг байна. Энэ чинь ингээд ид нас шүү дээ те. Яг үнэхээр 18-аас 28 хүртэл ер нь хурд хүчээрээ тоглох гэж үзээд 27-28-аас хойш жоохон толгоёо илүү ашиглах гэж үзсэн юм болов. Араа нэг туршлага мөрчлөө суугаад хит хурд хүчээр шийдэхгүй жоохон нэг туршлагаар л үзэх тийм л варианттай л байх шээ. Гэхдээ одоо чи миний хувьд би нөгөө мэрэгжлийн тэмцээч байсан. Гэхдээ болиолын. Тэгээд одоо буцаад нөгөө нэг камбэк хийх гэж байгаа байхгүй яг нөгөө яг наад мэсэнд ирчихээгүй тийм наад хавцаач гэдэг наад хавцаач тийм нэг чог муу хавцаа орох гэдэг байхгүй тэнгүүд ингэдэг амир өөрийгөө зоригжуулжсэн чинь нэг ухаанаараа мухаанаараа гэдэг хамгийн нөгөө нэг хөрчхөөр арга байралтай л 100% итгэл хэрэгтэй байхгүй
одоо монголчин ер нь айгүй шидэлт заадаг хүмүүс амар их байдаг юм. Ингэ хөлөө ингэх хэвээр гарч ингээд энэ тэгээд энэ яг үүндээ тэр хүн болгоо өөр өөрсдийн бие онцлог байгаа шүү дээ. Хамгийн эвтэйх нэрээ яаж сайн шидэж чинь тэргүүл шидэхгүй бол нэг багш гарч ийм байна, тохоо чи ийм байна гэд хэлээд идэх ч гэсэн та надаас илүү шидэхгүй бол байж чахгүй удаа ч гэдэг нэг тийм өөртөөхөө одоо багш нар ингээд заагаал ах нар юм заадаг шүү дээ. Би болгоо тэрийг аль болох сонсохгүй байг өөрийнхөө энэ шидэлтэндээ л эвтэйхэн энэ эвтэйхэн байсан болохоор одоо хэрэгтэй үед би тэрхүүнийхээр шидэж чадахгүй. Яг өөрөөтөө хамгийн олдсон эвтэйхэн байдлаар шиднэ гэдэг утгаараа хүн хүн багаас нь заавал шидэлтийн техник заах бах. Аа ингээд одоо 25 гараад төвцөн нөхрийг бол шидэлтийн засах солих боллоо. Тий, тэр бол үгүй асуудал бол. Манай хоёрын хувьд ер нь карьер нь яаж явах те? Одоо юун дээр илүү төвлөрч анхаарч байгаа? Тэгээ гамбаагаас мань эхэлч дээ. Гамбаа мань мэдээж түрүү манай нутаг баг нуур. Одоо баг нуурын тамирчдыг ингээд лигийн шигшээ гэж оруулал одоо бүр бас айгүй гоё баг гарна тий. Тий, айгүй лиг тоглож байгаа. Айгүй. Тий, баг 12 тамирчнаас дахиад хэд байгаа. Тэгэхээр одоо гамбаа мань бас баг нуур дүрхт. Угаасаа баг нуур чинь одоо нөгөө аймаг одоо сургуулиуд энтер чинь болохоор яг нэг сургуулаас шигшээ авдаг шин. А баг нуур ч юм уу Эрдэнэт дарахны давуу тал нь болохоор маш олон сургуулаас шигч авдаг тийм. Тэгэхээр ерөнхийдөө бас баг нарт одоо өнгөрүүлсэн тэр онцгой хугацаанууд тийм. Анхныхаа багшийн талаар, анхныхаа бэлтгэлийн талаар яг яаж явж байгаа энэ спорттой холбогдож байгаа гэдэг талаар бас гоё бидэнд ярьж өгвөл. Аа. За миний хувьд бол 10 жилдээ ер нь яаж байгааг Саксон бөмбөг ер нь тоглож байгааг хичээлж байгааг. Тэгээ оюутан болоод 1-р курстээ анх яг ингээд шүтээсийн зааланд орж ирээд ингээд тэмцээн үзчихсэн. Яг тэндээс эхлээл яг ингээд за Саксон бөмбөгт яг ингээд дурлаа татагтаад эхэлчихсэн. Тэгээ тухайн үед яг ингээд овчроо олоогүй яг яаж бэлтгэл хийх вэ яах вэ ингээл энэ тентхийн заал хаан заал болж юм тэндэл явж очдөг гэсэн юм. Тэгж яваад 14 онд Sprite D-League гэж болдог гэсэн. Тэгээ тендер шилдээд бүрэгдүүдгээ багт анх ингээд бэлтгэл дээр нь ингээд хүнээр эрүүлж чад очж байгаа шүү дээ. Тэгээл тэр ах ярьсан юм байна гэхдээ. Тэр ах ярьсан юм байна. Тэгээд очивол тэгээд тухай үед нэлээд ер нь хичээсэн. Тэнтхэн зал ер нь бүх заланд нь очиж мочоод тэгээд шилдэдээс анх тоглож жагаад 21 аймгийн төлөкт бас багнуурсаа гэдэг багнуурсаа тоглоод тэгээд ер нь миний зам л ер нь саяхан ихсэн бас. Бас тийм ирд төч тээ. Тий, нэлээд сүлд ихсэн бас 15 оноос яг ихсэн юм уу. Хичээлж ихсэн. Тэгээ одоо ер нь юун дээр илүү төвлөрч ажиллаж байгаа вэ? Өөрийнхөө бие дээр? Өөрийнхөө бие дээр яг оо мэдээж биеийн хүч дээр төвлөрч ажиллаж байгаа. Бас шидэлтэн дээр айгүй их төвлөрч ажиллаж байгаа. Яг өөрийнхөө биед өдөрт хэдэн цагийг нуулгүй бол хэдэн төргийг зарцуулж байна сард? Сард за сард бол нэг 500 мянган төгрөг зарцуулж байгаа. Өдөрт хэдэн цаг гэдэг нь би юм хэлтий. Өдөрт бол яг бэлтгэл дээр төмрийн бэлтгэл бол 2 тэгээ заалын бэлтгэл бас нэг 2 тэгээ 4 цаг ирэн зарцуулж байгаа. Санчрын үед сайн нэг асуулт нэр. Ер нь яаж яваад энэ спорт руу ороод дэлгэцэн дээр ингээд гарах хүртлээ хэмжээнд очиваа. Тэгээд санчр маань ярихаас өмнө жоохон оршил ярих чихөө. Одоо хэдүүлээ чи ийм байгаа шүү дээ. Одоо төгсөө маань ч юм уу гамбаа маань нэлийн хойно ихсэн гэдэг ч бас тээ. Санчрын үед бол би яг санджгаагаар 2013 онд 12 онд лөө 13 онд нөгөө зуны лиг гээд анх итүгэний зааланд явж байсан шүү дээ. Тэгэхэд санчир чинь 2000 он гэхэр чинь 13-тэй 14-тэй юу? Одоо энэ хүлээ та нар орж ирж байсан санагдаад их юм тий. Одоо энэ дараагийн зочин мөнх баяр энэ чинь яг одоо Тамирагш болон Сэдэх Сэдэдр багш хоёр дээрээс 14-тэй дөө сойрхтой лигтэй тоглож байсан баг 13-тай ч байна. Тэгэр маш эртнээс эхэлсэн шүү дээ тий. Тэгэхээр зүгээр ингэж төрсөн гэдэг. Тэгээд яг нэг багаараа одоо тэр багт чинь болдотор байсан гардийн их уйсгалан байсан тий. Сэргэлэн бол дах нар нь байсан. Сэги бас байсан. Тэгээд дандаа 2000 2001 2 оны залуучууд. Одоо тэндээс маш олон сайн тамирчид дөрөв гарсан байдаг шүү дээ. Тэр үе яг бэлтгэлийн талаар өдөрт хэдэн цаг бэлтгэл хийдэг байсан. Тэгэд чи багаасаа тийм ахтартай тоглох ямар хөө байсан талаар хас. Тэр үед бол зинхэнэ л бэлтгэлийг үздэг байсан да. Тэгэд 12 цагаас өдрийн 4 цаг хүртэл өдөр болгон хийдэг байсан юм ерөөсөн. Хагсаа мэдсэн гэж амархгүй 7-7 өдөр. Тэгээс би бас нэг юу яасан юм ба тамирогш надтай ингэж тулж яриад. За чи одоо ингэж яг саксаар явна гэвэл бүх юмаа ингэж саксандаа зөрүүлээт хаа. Хичээл номноос чи би ингэж
чөлөө наадаг. Тэгээд би сонирхол татдаг чинь тэгээд яг чи ингэж явж чадвал би чамаг сайн сэгсч болгож өгч чадна гэхээр нь би гэрийнхэнтэйгээ ярилцаад тэгээд миний сонирхол ч юу нэлийн төрөөд тэгээд би юу н тамир өгчтэй ингээл байрлал сэтөв шөөр төр гэртеэ чарахгүй яг ингээл бэлтгэлийн журмаар өдөр 4 цагийн бэлтгэл хийгээл байрлал очиж унтаад ерөөсөй 2 жилийн хугацаанд яг тэмцээнд ч ордолгүй нэг яг тэгэж явсан. Оо. Одоо яг энэ вистокийг яаж байрлалтыг хийсэн. Тэгээд яг эндээс гараад автобусан суугаад нөгөө сити 5 богдын сити дээр бэлтгэл ордог байсан. Тэгэл энэ хоёрын маршрутын оронд ингээл нэг 2 жилийн хугацаанд ингээл амдэрсэн даа. Тэгээ тухайн үед бас шонхрууд гэдэг төсөлөөсөн шүү, тэ. Ирээдүйн сагчтай ингээл. Тэр чинь ер нь бол нөгөө нэг Монголын сагсан бөмбөгийн холбооны нөгөө шгшээгийн залхам чалаа гэж чинь бэлдсэн байхгүй ер нь бол. Тэр төсөл нэг тиймэрхүү нэртэйс. Одоо санчир маань тэр багтаас хүмүүсээс гой дурдвал бас гоё шүү, тэ. Тий одоо лиг тоглож байгаа танин гард туу юм болдоотрах, инхвэсхлах. Тэгээд одоо инхиод маань байна. Мөнхөөр гээл дүлгөө мөрөн гээл ер нь бол бас тодорхой хэмжээний хүмүүс манай бэлтгэлээр ингэж бэлтгэдэж гарсан хүмүүс зөндөө. Ер нь дээр зөрөгтэй шийдвэр нь тийм яг одоо чинь миний зүгээр ойлгож байгаагаар нэг 2 жилийн өмнөөс л яг мэрэгжлийн тамирчин байхад нэг амьдралын баталгаа хангагдах тийм нэг анхан шатны хэрэгцээг хангахуйц хэмжээний цалинтай за реклам тоглох боломжууд нэгдээд л тийм орлогын сайд хаслууд их боломжууд нэмэгдэж эхэлж штэ тийм. Тэрнээс өмнө за би өөрөө сагсаар явъя гэдэг шийдвэрийг гаргана гэдэг бол нэлээд том зориг шиг санагдлаа сайн нэ та. Тийм. Тийм ер нь бол яг амар ерөөсөл яасан ч буруу алхам биш гэдэг ер нь бол тамирогш надтай өөр амарсан ярьсан юм л та. Тэр хичээллээс чөлөөлнө гэдэг нь их гой сонсоо. Чи тэр бол тийм чи хичээл хэрвээ хичээлдээ болно гэсэн байхгүй юу? Яг хичээл угаасаа өглөө 7 цагт ороо 8 цагт ороод тэгээг угаасаа таарч бол намжаадсэн юм. Гэтэ чи ингээд хичээл дээр нэг өөрийгөө зориулчаад бэлтгэл дээр нэг өөрийгөө зориулах нэг өөрөө эсвэл яг бүрэн 100 өөрийгөө сагсандаа ингээд фокусл явуучих нэг өөрөө гэд. Тэгээд ер нь бол гэрийнхэнтэйгээ яриад тэг гэрийнхэн ч гэсэн ер нь тамирогчтой ярьсан тэгээд за тэгээд бас нэг зөрөгтэй шийдэр юм да гээл тэгээд тэгээд ер нь манай гэрийнхэн бол тэгэж хэлсэн над. За ингээд хичээл ном хаяад ингээд юм ингээд хөөгөө явж байгаа чинь тэгвэл нэг юусны чамаас ингээд гарах золиос шүү энэ юмдаа үнэн ч угаараа тэгээд энэ юм хийж ингээд бас илүүдтэй юм цагаа битгий өрөөрээ гээд тэр нэг тиймэрхүү юм ярьж байгаа л тэг яг шийдэд орсон байна. Ямар гоё тийм ухаантай нэг юм бүр яг ухаан өнөртж шүү тэ яг ингээд нэг юм худлаа юу яг чинээс юм зарж байгаа бол бас би ч анх яг сагсанд орж ирэхдээ бас нэг нуруу намтай тэгээ ер нь бол тэгэж амар бас сагс мэгсэн мэдхгүй юу нөрж ирсэн. Тэгэл яг тэгэл бүрэн 100% өөрийгөө зориуллаад эртмэр тунтаал юу гэсэн яг нэг тэг татуурнд ингээл ороод яг л нэг тамирчны амьдралаар тэг амьдсан болохоор бас би хатага дүссэн ч юм уу тиймэрхүү сайн нөлөө гарсан байт. Эднийхээс чинь 2 м дөхцөн айгүй болон байгаа тий. Ер нь бол дийлэнх буруу санаа. Бид нар чи яг л нэг ингээл тамигдд толгүй арих болохгүй ингээм юмнаас ингээ хордсон тэгээд тэр юмнуудын ингээ муу нөлөөг бид нарт амар сайн тайлбарлаад өгсөн байт. Тэгэхээр ер нь бол нэг хоорондоо нийлж мэлхээр ингээл зүгээр нэг хоолмол идэл ингээл явдаг гэдэг. Тиймэрхүү. Тэгэхдээ сая ярин дээр бас одоо нөгөө санчир маань бас хичээл номоо хаяад идэвчээ бүрэн болд гэж бүр хаяаггүй шүү дээ. Маа санчирч дараа нь бас мөрөст орсон юм уу? Тийм мөрөсийг төгссөн юм шүү дээ тий. Тэгэхдээ бол тэгэхээр энэ дээр одоо хүүхдүүд маань үзчихвэл 10 жилийн хичээлдээ бол ерөнхий боловсролын хичээлээ үздгээрээ үзээд а ямар нэгэн давтлаг сонгон байхгүй бусад цагуудаа бол одоо амьдралаа сагсан бөмбөг зориулсан тухайн үеийн залуучууд а тэрний нөлөөгөөр одоо энхий од дүлгөө мөрөн тий болдбаатар инх байсгалын санчир тэргүүтээ юм залуучууд бас гарч ирсэн юм байна гэдэг юм гоё сторийг сонслоо гэж бодож байна. Тэгээ яг одоо энэ бидний нэвтрүүлгийг үзэж байгаа хүүхдүүдээ бол хичээлээ хийш үү. Одоо нэг юм зураг байдаг шүү. Нэг гартаа бөмбөг, нэг гартаа юм ном барьцсан. Тэ. Тэгэл сончир маань оюутны лект ерөөхдөө тэгээс орсон шүү дээ. Мойст ор бол бас нэг өөр мэдүж авсан юм нөгөө бас яг л нөгөө таньд сайн нийлдэг нэг гартаа ном, нэг гартаа бөмбөг. Эрдмүр багш маань ер нь бол тэрийг ер нь бол нилээсээ ойлгуулж өгсөн. Хичээл ном бас амар чухал байдаг гэдгийг сургуулийн мэдлэг хүнд ер нь бол маш хэрэг болдог гэдгийг.
Ялч үү тэгээд хариж болохгүй юм л да. Тэгэл нөгөө одоо чинь яг коллежс орсон, их сургуулаа төгсөөд орсон энэ бий эсвэл шууд юунаас орсон гэл хүмүүсийн статуд бас байдаг шүү дээ. Тэрэн дээрээс би нэг яг хэлэх гэсэн чинь мартчихлаа. Тэдэн хөвтэн тэр гээд нэг юм яг ярих гэх төрөн сэж билжсэн яг яриад хэлсэн чинь мартчихлаа. 10 жилийнээс орсон тоглогч юу нэг цөөхөн байх вэ? Тэгээ. Гарнет, Коби. Тэг. Өөр 90 цөөхөн тав дотор л байна. High school-аас орсон. Тэгэл тэрэн сэж юу хорцсон шүү дээ. Тэг. Тэгсэн сайн таадах юм. Либро тий, Либро ч юм уу сайн сэтгэл шүү. Тий, Либроноос хоошо ирэх юм. Хоошо, Либроноос хоошо бол дахиж орж ирэх юм байна. Тий, яг хуу тэд нар бол үнэхээр яг агуу тамирчид бол ингээд төрцөн байгаа байхгүй тий. Одоо жишээ нь зүгээр ингээд 10 жилээс нэг хүүхдээ ингээд шууд энэ бэрүү оруулаад цалин мөнгөтэй болгоол эхлэнгүүт нөгөө юм чинь мөнгөө яаж зарцуулахаа мэдэхгүй тий. Гинт од болчдөг, оддын өвчин тусдаг тий. Иймэрхүү иймэрхүү асуудлууд аюул хөөдөг. А тэрийн имийг нь их сургуулийн нэг жилд нөгөө коллежийн чанга хатуудын эмнэлтэд багш нар зааж өгöd байгаа байхгүй. Тэгэж л тиймэрхүүл ярианууд юу нэв тээ. А гамбагийн мэн хувьд тийсэн шгшэд ер нь тоглолсон уу? Хэдэн жил тоглолсон бэ? Тийсэн шгшэд тоглол а ёо төгсдөг жил л тоглосон. А төгсдөг жил л тоглосон тий. Тий, ерөөхдөө бас олон жил оюутны лиг мэх ер нь тоглож байгаа. Ер нь тоглож байгаа. Оюутны лигт тоглоагүй гэж бодохоор бас гамбагийн мэн хувьд бас ерөөхдөө ийм гурван ийм шал өөр төрлийн сторид түүхтэй ийм гоё гурван тамирчин ороод ирсэн юм уу гэдэг тий. Тэг гамбагийн мэн хувьд бас 3 эсрэг 3. Одоо ингээд надад нэг асуулт байгаа даа. 5-5 ингээд явчихжээ тий. Араас нь залгуулаа шууд 3-3 лигүүд ороод ирж байгаа. Тэгэхээр энэ юм ядарлтууд энэ юмда яаж зохицуулж байна? За тэр ядарлт ямар нэг ачаалал бол өөрөө нэг хувийн югаар за юу гэмтэй зохион байгуулалт гэмээр юм уу? Илүү гэр зал гэж ер нь нэг тэгм илүү юу хөдөлгөн байхгүй найз нөхдөгөө ер нь уулзсан гэсэн юм байна. Нилийн зохион байгуулалт нилийн чангал байна. Тэгэхгүй бол нилийн ачаалттай. Сая нэг өвлжингөө нэг 5-5 үйлрэл гэж явж явчаад буцаад амралтгүй дахиад 3-3 гэж явахаар бас нилийн ачаалт. За тэгээд нэг бидний цаг ерөнхийдөө дуусч байна. Тэгээд маш товчхон зөвөр та бүхэн хариулт өгөөч. Одоо 2000 одоо их үйлрэлт ер нь үзэгчдтэй гоё амлах тийм эсвэл бид нэг нэ гэдэг юм аа. Дээрээс нь металт ч юм уу те нэг хилчмээр үгүй нөө. Металт хэлэх усач та. Тэр нэг тийм юм хилчмээр баг байна уу? Гэхдээ миний хувьд бол тэгээл бүх багийн бүхний тамирчтай бэрхтгэмтлээ салуур байгаасаа л гэж үсэх юм да. Уус талбай дээр гараал уус тэгэл мөргөлдвөл арсалтаа л нөгөө юм болдгороо болох лээ. Гол нь энэ бэртлэгэмтэл салуур байгаасаа ялангуяа энэ залуу гарч ирж байгаа дүүнер бол би чинь сүүлд мэрэгжлийн тамирчин бас мал халаалт сонголтын дээр их дотмог шууд гараал гүч гэдэг. Энэд ч юм бол ерөөсөө халаалт сонголтыг айгүй юм байна гэдэг. Тэр чинийгэрээ бэртлэгэмтэл нь бас гайг байгаад тах шиг байна. Тэгэхээр нийт одоо хүсэх юм бол тэр бэртлэгэмтэл халуур байгаасаа гэж үсэх. За фенүүдтэй бол одоо хажаа хөвлөж гараа хатхаа гороос дахиад ийм дараа жил дахиад гоё үзэх байхаа л гэж байна. Манай хоёр үед. За фенүүдтэй бол тэгээд дараа жил илүү сайн илүү фокуслаад тоглолт бүр дээрээ хожил авахын төлөө орж ирнэ. Тэгээд ер нь бол дараа жилийн зорилго мэдээж ирэх бас л баг болох зорж байгаа авраг авах тэгээд аврагхын тулд бас сайн бэлдэх хэрэгтэй багараас. Тэгээ энэ жилээс ер нь өмнөх жилийн саяны тоглолт ер нь биднэрт нэлээ юм өгсөн баха. Тэгээд тэр чинь нэгэрэжсэн одоо бидний ойлголцол юм юм ер нь бол нэлээ бас авраг авахд төхөө юм өгсөн баха ер нь бол. Аа за лигийнхаа ер нь бусдаа багийн тамирчдаа эхлээ саягаарэ дараа жил бид нар хүчтэй орж ирнэ. Тий, сайн унтаарай. Сайн унтаарай. Тэр тусмаа метал. Хариу авах болно. Өдөрт одоо 20 минут их баг үлдсэн нь. Дууссан баха. Тийм үү. За, за, за. Ерхидээ бас их богинохан байдсан биш үү, тий? Тий. Тэгээ гэлс асуугаад явахгүй болохоор нөгөө нэг яг ингэдэг нөгөө шууд нэвтрүүлгийн минь цаг богинохан байдаг. Тэгээ бидэнтэй хамтран ажиллаж байгаа MCS Coca-Cola No Sugar хамтран ажиллаж байгаа. Тэгээ гоё цэргмээр санагдаад гаста амдаамаар санагдаад байгаа бол калор бахгүй сахар бахгүй кока-кола нөмшөврийг бас сонирхоод үзээрэй. Тэгээд бидний урилгын хүлээ авч хүрэлцэн ирсэн та гуравтаа маш их баярлалаа. Тэгээд 24 онд нь одоо дараагийн үйлдвэрлэлтэд авраг авчаад яг энд хурж ирээ дахиад ярилцах
болтугай гэж хүсээ. Тэгээ би бас дэмждэг. Тийм. Тэгээд гэтээ нөгөө нэг яг юм бүр ингээд бүр яг ингээд ингээд нэг амар дэмждэг байдаг шүү дээ, тийм. Яг тэгэж биш нөгөө яг дэмждэг. Аа тийм төрлийн хүн нөгөө амар орцсон фэн бол арай орж амжааг байгаа, орж яваа фэн. Тийм. Тэгээд тэрэн дундаас нөгөө эпсиг бол яг нэг юм гадаад багш их юм шигтэй, галч амар гоё юм санагддаг учраас одоо яг ингээд орж яваа, дэмжиж яваа удахгүй тэгээд авраг зурлал дээр нь очиж үзнэ. За ойлсон. За. Тэгээ зургад оруулах уу? За, баярлалаа. Shot. You lose the love and respect, that's where the trust stop. New work, top drop. I roll up every 15 minutes like a bus stop. And you can smell this how I'm smoking when I burn out. And you can catch me riding dirty, but my car not. It's love and loyalty into my heart lock. Never turn your back, won't know how it turned out. I said it once, I do it again. I'm playing the game, I do it to win with you and your friend.